Abia, ihorlen dragi, ușurgen dau în thank you tare eva derile. Irsolul de țin jingsane thank you mecan arun tau un irkes, tau un tezvo join. Unsu hojin thank you mecan dada gas dada. A, ihe changes cu atren thank you mana thank you mecan bolol. Arun hoiros, naimung taxiun tenga sojin. Tegar zere bolol, in thank you te ta, dondasa sangkta dahalcaga. Хүмсүүд их засаг танхимын халагч тэрвч тавг ихэзэн Чингис хааны танхим Тэмүүлэн үндсэн хуулийн танхим Жээ Батэр эдэн Жанжис Хуатрын танхим Лунда Жансан гишүүн энэ хүмсүүд маань болвол ёс зүйн дэд хорооны ажилд одоо хүч алсарч энэ гишүүдийнхээ танхимын гишүүдийн эрс хариуцлага энэ одоо аюул гамшигын үеийн А баримтлах дэглэм энэ бүх юмнууд руу бол хамт хүч хамсарч орноо. Сая тэрвч тав гишүүн бол би яг зүгээр ирцгийг л дамжуулж хэлж байгаа болохоос биш. Би энэ улсуудыг одоо ирцэнд нь ир найсаашин шаардлага тавих ямар ч одоо болцоо байхгүй байна гэд 8 хүн ирэхээ соёулхнаа сууж байна. Нөгөө сахил хүртээ шалт ордов гэдэг шиг юм болоод байгаа мó хайшин. Энэ ардын нам чинь 65 л орж ирсэн. Өнөөдөр надтай надгүй Ирцээ бүрдүүлээд явж явах юм бол ийм асуудал болохгүй шүү дээ. Бид бүгдээрээ ардаа сонгогчтой намын томилгоогоор ороогүй. Нам одоо бол 2 дугаар биш, иргэд 1 дугаар. Иргэдээ хүндлэхгүйгээр ингээд ийм их хурл яваад байгаа. Эсвэл манай энэ ардын намынхан дотроо 2-3 хуваагдсан юм уу? Төрийн банкнаас болон муудсан юм уу?